Тэрийг хийгээд дутууцсан. За, энэ тохоо орж тохоон дээр мордлоо. Мордоод ба татаад мордоноос нь татаад эргүүлсэн ялимгүй дутуудгүй гэдгийг харна. Догсон тохонгууд нь цаашаа тохоон дээр тогтоод цаашаа мордсон. Баяр мордоод ингэрээ татсан байж та, тэр ингэрээ татаад унсан. За, ийм л барилдаан боллоо. Одоо цаад талын баганаас илүү нарай харагдах юм байна. Энэ хөгсгөрөөс болсон тэгвэл тэр чигээр нэдрээ дайрцсан энэ барилдаан. Унгаас та манай он мэдэрч юм да. Тохоо ачаа нааш хураад буцаад тохоо ачаа тэр харагдаад байна. Нэг зүтгэх хэрэгтэй ба. Давдаа гуйдлаа. Иппон! Иппон! Давдаа гуйдсан. Зовд Иппо! Иппо тэгнэ! Тэгнэ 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 тэгнэ. Ямар маягийн тэсрэв вэ? Уучлаа та. За, ингээд нэг шүүгийн 8 руу орлоо. Шүүгийн 8 руу орлоо. Хүмүүс хэмжээний мастер Батөгийн 33 бэлтгэл дээр аваагүй байна Отогоогоо, тэр алдаа болж байгаа шүү дээ. Энэ дээр зүүн гар бүснээс алгасан байсан тэр зүүн гар аминд орж байгаа шүү дээ. Тэр хамгийн чухал барьц чинь бас тэр зүүн гарын барьц шүү дээ. Зүүн гар бүснээс алгаад баруун давуулаа гуйд яг баруун давуулаад гуйдлаа да, нэг монгол хүн яаж давуулж гуйдгийг харууллаа да, тэр гарцаа байхгүй бом байлгүй яах вэ? Газар юу? Баруун хөмрөө. За, Юко заасан. Юко заасан. Сав баруун хөмөрсөн тэр улдны түлхэлт, тулгуур үлдний улдны түлхэлт хоёр гарын барьцаа маш сайн татлаа да, гарцаа байхгүй унлаа да. Баруун хөмрөө тэр аваад залсан да. Сая бусаа мордлоо мордоог хутгаа одож базари мордоог хутгаа одоод базари авлаа штэ. Шаардлагагүй штэ. За, мор яг зүтгээд мордсон мордоо гიშ гიშгэнгүүт нь зөрч тэр баруун гарын барьцаа тавиад мордоог хутгаа болгочлоо тэр. Бол ямар гоё тэсэрдэг юм бэ? Одоо тонгорсон бүснээс адгуулаа одоо нааш тонгороо мордоо ирэх гээд байна. Рахимов тонгороо мордоо ачаа ирэх гээд байна. За, хөмрөө ирлээ. Яари мари мари мари. Я я я. Зүүн ханцуйг нь өөрөх нь үндсэн зүүн ханцуйг.